Өнөөдөр бол 2019 оны 3-р сарын 27. Сайн байна уу? Та бүхэндээ өөр нэгэн подкастаараа уулзч байгаадаа маш их баяртай байна. Уян Canada podcast-ийн маань шинэ дугаар хэлхийд бэлэн боллоо. Энэ удаагийн подкастаа би та бүхэндээ дүрстэй хүргэе гэж бодож байна. Яа тэгэхээр их олон зураг мөн олон мэдээллүүдийг харуулах учраас ингээд үзүүлээд харуулад явах юм бол илүү бодтой, тэгээд ойлгомжтой байна гэж бодлоо. Ерөнхийдөө Канад хүмүүс бол их боломжийн амьдардаг штэ. Ер нь Канад хүмүүс хоорондоо мөнгөний тухай ярьдаггүй, цалингийн тухай ярьдаггүй, маргаашийн хоолоо яана, машин авах юмсан, байрны түрээсээ яаж төлнөө, ингэж тийм юм ярьдаггүй ерөөсөө байдаггүй. Ер нь л их тийм гоё нээсэн, тэ налгар, бибиндээ хаалга нээж өгсөн, замаар гарахад чинь машин зогссон, бибин руугаа ингэж далалсан, hi, how are you, bye bye, have a good day, nice weather гэл ер нь дандаа л нэг иймэрхүү үйл юм ярьсан хүмүүс манай энүүгээр явж идэг. Тэгээд Канадад нөгөө би Синдигээд багштай нийлээ, та бүхэнд англи хэлний хичээл заалгаж байгаа шүү дээ. Тэгээд Синди багш Торонто хот руу төр зур аяллаар яваад одоо эргэж ирж байгаа. Тэгээд би тэр хичээлээ үргэлжлүүлнэ. Тэр хичээл дээр ийм нөгөө нэг юм юуны тухай, энэ орон зайны тухай ярьдаг. Canadian culture includes body language. Одоо та хэд тэрийг нэг сонсоод үзээрэй. Тэгэхээр ерөнхийдөө танад хүмүүс бол ийм одоо гараа та ингэж алдлахад эн чинь нэг 1 метр орчим ийм зай үүснэ гэж үздэг юм байна л да. Ингээд эргээ тойроод үзэхэд энэ орон зайд ерөөсөө хүн халтаж болохгүй гэж үздэг юм байна. Тэгээ тийм болохоор канад хүмүүс чи хол хол зайтай ойчрилдаг. Тэгээ би энэ тухай анх ирсэд нэг пост бичижсэн. Их нийтдээ нөгөө би кофе авах гээд зогсож байгаа хүмүүсийг ингээ хоорондоо метр метрийн зайтай зогссон хүмүүсийг одоо хин ойчрилж гэнэ гэж бодхор тээ. Би тэгээд ингээс харснаа гүн жоронготой кофегаа аваад амар хурдан гараад ирсэн. Гэсэн чинь манай нөхөр намайг чи яагаад ийм очортой хаад ийм хурдан гараад ирсэн гэхээр нь очор нь гайгүй байсан шүү дээ. Тэгээ би ороо авцсан. Хүмүүс юм хэлээгүй гэж би хэлжсэн. Тэгээ бодохоор нөгөө хүмүүс чи яг нөгөө сурснараа л тий энэ зайд нөгөө хүн халтаж болохгүй. Би биндээ ингэж наалтаж, чихэлдэж нөгөө юмд ерөөсөө очорлдоггүй. Тэгэхээр та нараас Канадад ирээд амьдарч байгаа бол ирэх гэж байгаа бол бас энэ нэг орон зай ингэ бодолцоод үзээрэй. Юм хуманд Одоо автобус метронд бол одоо хүн ийм алтлаад ингээ явна гэж байхгүй шүү дээ. Тэр бол одоо аргагүй тий. Орчин чинь хязгаарлагдмал байгаа учраас гудамж талбайд тий. Ер нь ингээд ажлын байр байрын дотор хүнтэй ингээд хэтэрхий ойртож болохгүй. ATM-д очирлахтаа, кофе авахтаа энэ тал дээр бас нэг бодолцож үзээрэй. Өөр бас нэг асуудал бол тэр нөгөө би түрүү мөнгөний тухай ярьжсэн тий. Тэгээд Канад хүмүүстэй найзлдаг бол Канадад ирсэн бол нэг ажлынхан хүмүүсээс бүр айгүй гой дотн найз болоогүй л болвол хүнээс чи хэдэн төрний байр түрээсэлдэг вэ? Чиний цалин хэд вэ? Би одоо тэр хот руу явах гэсэн юм. Үнэн хэд бол, өртөг хэд болмол гэж бити яриараа. Хүн таныг чи бити тэгж яриад ээ гэж хэлэхгүй ч гэсэн дотроо зүгээр ахаа энэ жоохон сонингар байна те. Им эдийн засгийн сонирхолтой гэж бодно. Яагадгүй л энэ улс нь өөрөө тийм одоо яг бичигдээгүй хөвөл та. Одоо энийг юу гэж монголоор ойлгох вэ гэвэл монголчууд одоо ууган дээр ингэж хараад үггүй те хүүхдээ бид нар тэг сурдаг штэ те тэгээд одоо ахмад настай үнтэй золгохдоо ингэж тохооныхон доогуур гараа үргэж ингэж золгодог молгодог гэл тэгэл тэрийг ингэж хүн болгон мэдчихэд штэ Монголд те яг тэрүүн шиг юм зүйлс байхгүй юу хэрвээ одоо ингэж ууган дээр нэг хүн ингэж хараагаал те тэгэл нэг жоох хүүхэд ууган дээр хараагаал эсвэл одоо настаа хүний герт цагаан сараар очиж ол золго гэмүүдэн золгохгүй ингээл байдалцал явж маадэл биднэрт аягүй сонир санагдэн штэ тий яг тэрүүн шиг ийм асуудлууд энэ хувийн орн зай за тэгээ тэр мөнгө төгрөгийн талаарх яриа тий тэгэхээр эдгээр асуудлуудыг та нар бас бодолцож үзээрэй гэтээ ер нь миний энэ хэлж байгаа зүйлс бол ихэнхдээ би надаас дүү хүүхдүүд одоо биднээс үлгэр дураал авах гэж байгаа ийм залуучуудад зориулж хэлж байгаа би нэгдүгээр подкастаараа Канадад хэрхэн суралцах вэ гэдэг талаар World Education агентлогийн захирал Цэгитэйгээ ярилцсан. Харин хоёрдугаар подкастаараа уянх гэж хин бэ гэд өөрийнхөө одоо хувийн амьдралын талаар та бүхэнтэй ярилцаад тэр подкастныхын доор дараагийн подкастын дугаард Канадын амьдралын өртгийн талаар ярилцсана гэж хэлсэн байгаа. Альва нэг улсын амьдралын өртөг
болон одоо үн хэмжээний талаар ярихад хамгийн түрүүнд хаан амьдрах вэ гэдэг ойлголт хамгаас чухал. За ингээ бүдээрээ Canada House-ны талаар ярилццгаая. Манай Монголд бол Canada House гэдэг үг бол цаанаасаа тийм чанар гэсэн утгыг дагуулад House-д амьдардаг бол одоо баян чинэлэг нэг тэм нэг өөр сэтгэл төрдөг тийм. Би нөгөө Монголд байхдаа юуны нөгөө бизнес сурталчилгааны City Channel телевизэн хөтлөгч байсан. Тэр үедээ ч гэсэн би гачуурсад очивол ингээд Canada House гэж реклам хийжсэн. Тэгээд яг тэр Canada House болон яг Канадад байгаа Canada House хоёр бол айгүй өөр. Тэгээд юуны түрүүнд House маш олон төрөл байдсан юм билэ. Би та бүхэн танилцуулъя. За House бол маш олон төрөл байдаг. Detached House, semi-detached house, condo, townhouse, single house, apartment гэдэг ингээд маш олон янзаар канадчууд house-а ангилж ялгсан байдаг. House-а канад хүмүүс яг өөрийнхөө амьдралын хэрэгцээ, ам бүл, орлого, за тэгээд ингээд бүх зүйлээсээ шалтгаалаад амьдрах орчноо сонгодог. Азад бол апартментэнд илүү их хүмүүс амьдардаг. Би биндээ апартментыг худалдаг болвол Канадад бол ихэнхдээ одоо ганц бие залуучууд эсвэл аялаж зугаалгаар явж байгаа хүмүүс эсвэл настай хүмүүс апартментэд илүү их амьдардаг юм байна. Залуучууд дундаа хүүхэдгүй хүмүүс апартментэд их амьдардаг. Яагаад тэгэхээр Канад ч нөгөө дэлхийд газар нутгаараа хоёрт ордог гэж ярьдаг шүү дээ, тийм маш том газар нутгтай юм тархуу суудаг учраас хүмүүс ингэ чихэлдэг аягүй дургуун байлээ. Тийм болохоор ерөнхийдөө ингэ хөрштэйгээ наалдаж одоо апартментэд нэг хамны цаа нэг айл байгаа. Яг тийм юмнд бол Канад хүмүүс их дургуу, болжл өгөөл ийм газартай, өөрийн гэсэн хашаатай, цэцэрлэгтэй тийм ингэж амьдрахыг хүсдэг. Нэр хашаа гэснээс миний амьдардаг New Brunswick мужийн Saint John хотод хашаатай хаус ерөөсөй байдаггүй. Манай энд тэр нь юу гэсэн үг вэ гэхээр мөнгөгүйтэй мэдээж хашаа бариагүй. Энд нэгдүгээрт маш аюулгүй, хоёрдугаарт тайван амгалан хашаа барих ер нь шаардлагагүй гэсэн үг. Тэгээ харьцангуй хүмүүс нь хууль дурмаа барьдаг. Хүн амц өөртөө жижигхан хот учраас нөгөө биенийхээ хашаан дээр одоо явах амтан тий. Одоо хашааг ингээд аваад ороод ирэх маа намаагүй юм хүмүүс их явдаггүй учраас хүмүүс хашаа байдаггүй. Манай энэ хотод бол хашаатай хаус ерөөсөй байдаггүй, би хараагүй. Харин хашаа хаусны тойруулаа хашаа барьсан байл хүмүүс айгүй гайхах баха. Эднийх одоо юу болоод ингээд заавал хаусанд хашаа ийц юм бол гэл харин хүний анхаарал татаж магадгүй. Тэгэхээр Saint John хотын хувьд бол дандаа хашаагүй хауснууд байдаг. Ингээд хаусныхын төрөл рүү бүгдээр эргээд орцгоё. Single house буюу одоо ийм салангат хаусанд ихэнх хүмүүс дуртай байдаг. Энд бол ихэвчлэн гэр бүлтэй, 2-3 хүүхэдтэй, 1 хүүхэдтэй шийдж болно. Тэгээ нохоо мууртай ийм хүмүүс бол ингээд single house-нд их амьдардаг. Тэгээд ихэнх хүмүүс орлогоо нэмэгдүүлэхийн тулд бас энэ house худалдаж авсан mortgage-ийн зээлээ төлөхийн тулд house-ных нэг давхар буюу basement-ийг дандаа хүмүүст түрээсэлдэг. За, хоёрдугаарх нь ингээд condo буюу одоо ийм нийлсэн ийм house-нууд байдаг. Ингээд одоо энэ зурган дээр гарч байгаа нэг том хаус маань хоёр хаалгатай байгаа. Тэр хоёр хаалгаар нь хоёр өөр айл орно гэсэн үг. Тэгээд дундаа нэг юм одоо нуу даацын хана гэж ярьдаг. Тийм том ханаар ингээд заглагдцсан. Гаднаас нь харахад бол яг адилхан ашигнаасээ хоёр өөр хаалгаар ороод гэр гэр лүү ордог. Өөрөөр хэлбэл ганцхан хөрштэй айл гэсэн үг. За, дараа нь мон таун хаус гэж ийм хауснууд байдаг. Энэ бол ингээд нэг урт байшинд одоо нэг 5 айл, 6 айл, заримдаа бүр 10 айл байдаг. Тэгээд айл болгон өөр өөр ингэж хаалгаар ордог. Энийг бол таун хаус гэж нэрлэдэг. За, мөн дуплекс гэж бас байдаг. Тэр нь мөн л одоо түрүүний ихний ярьсан хаустай адилхан. Одоо нэг юм том хаусны хоёр талаар нь хоёр өөр айлууд ордог гэсэн үг байхгүй юу? За, тэгээд апартментийг би түрүү ярьсан. За, одоо харин бүгдээрээ үн өртгийн талаар ярилццгаая. Зүү эрэг бол Канадада хүн ам цөөтэй, сайхан байгальтай, хүнд үйлдвэрлэл багтай ийм мужууд гэж тооцогддог. Тэгээд зүүн эргийн төлөөлөл болсон хамгийн том муж нь New Brunswick гэдэг муж. Би энэ мужид ирэхээс өмнө монголчууд ер нь New Brunswick мужийн тухай мэдхгүй, бараг сонсоогүй байсан. Ихэнх хүмүүс Vancouver, Toronto, Calgary, Ottawa гэд маш гоё үзэсгэлэнтэй том хотуудыг илүү их мэддэг байсан. За, New Brunswick мужийг ерөнхийдөө бол орлого их тааруу, нөгөө амьдралын өртөг доогуур, бусад одоо жишээ нь BC мужтай харьцуулах юм бол
тэндээс орлогын төв шиг маш доогуур гэж хүмүүсийг ерөнхийд нь тодорхойлсон байдаг. Гэхдээ энэ нь бол тэр чигээрээ ядуучууд амьдардаг гэсэн үг биш. Мэдээж хэрэг нөгөө хүн амаа дагаад нөгөө эдийн засгийн хөгжил явагддаг. Тэр утгаараа дээрэс нь Канада улсын баян хүмүүсийн толгой цогтөг тоонд нь Азиуд ордог. Тэр тусмаа хятадууд, за Гонконгийн хятадууд, Тайваны хятадууд, мөн яг их газрын хятадууд эднэр ингэж багтдаг. Тэгээд хаана Аз хүн, хаана хятад хүн их бэ? Тэр утгаараа эдийн засгийн хөгжил маш хурдтай байдаг. Аз ууд чи их одоо өрсөлдөөнтэй тий. Тэгээд маш нөгөө хөдөлмөрч хүмүүсэд өчрөөс Аз ууд байгаа газрынхан үл хөдлөх хөрөнгийн үнийг ста нэрэ ингээл нэмэгдүүлчихдэг. Одоо ам бүл гурвуулхна штэ ихэнх хятад хүмүүс тий. Ээж аав хүүл байдаг. Эсвэл ээж аав охин ам бүл гурвуулхна ирнээсээ 4-5 байртай байдаг. Одоо жишээлбэл Бээжинд нэг байртай, тэгэнгуйтаа Ванкуверт бас нэг ингээд байр аваа тавьцсан тий. Тэгээд тэр нөгөө байраа ерөөсөө түрээсэлдэггүй. Одоо баян боломжтой учраас зүгээр л одоо энэ үедээ дараагийн үедээ гэж бүр байрмаар авдаг болсон биш тий. Цаад Азийн баян хүмүүс ч бидний шиг өнөөдөр өөрийн амьдрах байрны төлөө ажиллахаа болоод энэ хүүгийн дотор одоо бишээ хүүгийн хүүдээ хүртэл байрны даваа тавьцсан байгаа байхгүй юу? Тэгсэн чи энэ үнд нь Канадын бас засгийн газар ингээд айгүй тийм sensitive их мэдрэмтгий хандаж эхэлсэн. Яагаад тэгэхээр ghost neighbor буюу ийм сүнслэг хөршүүд бий болж ийн гэсэн гинэ. Одоо жишээлбэл би Ванкуверт нэг гоё апартментэд амьдардаг бай тээ. Тэгээд одоо Канадад ч их тийм хөршөрхөх тээ хөршдөг их гоё амьд харилцаатай байдаг хүмүүс болохоро хөршөө таралтахаараа hi how are you how you doing гэж заавал ингэж ярьдаг. Тэгэл nice weather э гэж ингэж юрн ингээл хөрштөө харуул ингээ заавал ярьдаг байхгүй юу. Тэр нь одоо бүр миний хөөхөн хөөртөл сурсан. Гадаа гарахаар ингээ хөрши өгөөгөө харахаар үү гэснээ ингээ гар барьна гэдээ байхгүй юу. Тийм тэгтэл нөгөө нэг баян хятадууд чи эдийн засгийг ингээ өөрчилж хаяад ингээ хаус болон апартмент ингээ авч тавьчаад дотор нь хүн амьдрахгүй. Тэгээл нөгөө жилийн татвараа төлөөл тээ ингээл нөгөө одоо манайхаар бол сөөхтэй сөөх мөнхийн мөнгө бол асуудалгүй төлөөд идэг. Тэсэр зөв хүн амьдртгүй. Тэгэнгүүт нөгөө нэг Канадын оршин суугчид гомдолж ийн гээд засгийн газартаа одоо бид нар ингээд ghost neighbor буюу ийм сүнслэг хөрштөө болцсон. Одоо ингээд хажуу талын манай байранд хизээч хүн ирдэггүй, хизээч ингээд хүн явдаггүй. Энэ нь ингээд бид нарт айгүй муха гүтэн сэтгэл төрүүлж байна. Тэгэхээр одоо энэ хүмүүсийн энэ хөрөнгө орлого дээр бас хязгаарлалт хийх хэрэгтэй юм биш үү гэх гэсэн ийм одоо зүйлүүдийг яриад харин хятадууд бол маш их хөрөнгө оруулагч цагаач гэдэг нэрээр ирж инчээ ирснийхэн дараа ингэж олон тооны хаус болон тэ байр савыг худалдаж авдаг юм байна. За ингэж хаусны тухай мэдээлэл энд хүргээд өндөрлөг хотоо сонгоод сонгох тал дээр бол ерөнхийдөө Канадад ирсэн хүмүүстэй уулзж байхад хүн анх айл хотод дээр нь яг тэндээ л амьдарчдаг юм билэ. Яг над шиг одоо би анх бол Сент Жон хотод ирсэн. Тэгээд нэг нүд юм билүү гэж бас нэг хоёр удаа тийм бодол орж ирчихсэн. Тэгээд бид нэр нүүхэ болоод эндхийн нэг ажил, эндхийн карьер тий энд байгаа найз нөхөд тэрийгэ бараад энэ хотод үлдсэн. Тэгэхээр бусад хотод амьдарч байгаа хүмүүс ч гэсэн яг энэ одоо шалгуураар л тэр хотоо сонгосон байгаа. Тэгэхээр яг ингээд хот сонгох гээд одоо Монголоос Канадад ирэх гэж байгаа хүнд бол та Торонтод амьдар, Сент Жонд амьдар, Оттавад амьдар гэж хэлэх бол үнэхээр хэцүү. Ягаад гэвэл хүний амьдралыг хүн тэгж аймаар заам гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр та нар өөрсдийнхээ эхлээд орлогоо бод тэ. Энд таньдах хүн байна уу? Ирээд юу хийх гэж байгаа юм? Тэгээд ажлын байрнуудаа интернетээр сайн судлаж үзээд тэгээл хотоо сонгох хэрэгтэй. Түүнээсээ уянга санд ч хотоо гоё хийжээ, тийшээ очий тэ. Одоо юу гэдэг нь Торонтод амьдардаг хүн Торонтого гоё гэсэн ингээд тийшээгаа ингэж сонгож болохгүй. Магадгүй та манай хот дээр ирээд манай хот бас тань таалагдахгүй гэж магадгүй. Тэгэхээр ихэнх хүмүүс одоо аливаа нэгэн улс оронд очихоор маш тийм ер нь манай монголчууд ч маш тийм entertainment сэтгэхүй тэ. Одоо өндөр байшин тэ, гялцал хийсэн гой гэрэл чимэглэл өргөн зам олон давхар гүүр мөр ийм газар амьдарч яг нөгөө гадаадд амьдарч байгаа мэдрэмжээ авч одоо гой санагддаг. Манай энэ хот бол надад яг тийм санагддаг швэ. Нэг 80-аад 90-ад оны ихэн үеийн Улаанбаатар шиг. Та нар нэг анзаарсан бол фейсбүүкээр нэг гой зургийг яваад ирсэн циркийн тэрийн авиг ингээд авцсан. Итгэлгүүрээс цирк орох ингээд замыг аюугүй авцсан. Зам дээр нь машин байхгүй, нийл модтай. Тэгэл цирк чинь нөгөө гой цэнхэр дээвртэйгаа 2-3 хоног хөнгөлтөө явж байгаа зам дээр тийм байсан манай Улаанбаатар хот. Яг миний амьдардаг Сент Жон хот бол тийм. Одоо ерөөсөө гудамжаар ингээд сэлгүүцэл тэ цүнхөө өрцөн хөөхдөө ингээд ер нь нэг тийм
удамжт өөр хүн байдаггүй. Яг өглөө ажил сургууль эхлэх цагаар, ажил сургууль орой тарах цагаар л хүмүүс ингэж гудамжинд байдаг. Энгийн цагуудаар бол ер нь хүмүүс ер нь гадуур яваад байдаггүй юм. Тэгэхээр би бас хүмүүсийг санд жан хотод одоо ирэх гэж байгаа болвол интернет рүү ороод та нар сайн судал тэгээд яг тодорхой зүйлүүдийг надаас асуух юм бол би аюу сайхан тодорхой хариулж өгч чадна. Аа зүгээр би Канада явах гэсэн юм аа хаана амьдрах вэ? Аль хот нь зүгээр вэ гэж баг өдөрт надаас 10 хүн асуудаг. Тэгээ энэ бол хариулахад аюу утгагүй асуулт байхгүй тий. Би энэ нөгөө дэлхийд газар нутгаараа хоёр дордог том улсыч одоо хаана та нарыг амьдр гэж заахвтэ тий. Тэгэхээр энийг бас та бүхэн ойлгороо. Тэгээд миний өгж байгаа энэ мэдээлэл соёлын талаарх энэ ойлголтуудыг та нар өөрөө ингэж сонсоод дахиад өөрөө судлаад надад аль газар нь таарх нь вэ? Би хаана очих вэ гэдгээ та өөрөө шийдэрэй гэж би зөвлөмөр байна. А яагаад гэвэл одоо хүн чинь өөрийнх нь чадвар дээр суурлаад тийм ажлын байрн дээрээ суурлаад л одоо амьдрах газраас өмнө штэ. А тэгээд ажлын байр гэснээс нэрээ хүмүүс ингэж боддог. Жижиг хотод ажил олдохгүй том хотод ажил их олдно гэж боддог. Яг хөө мэдээж үнэн л дээ. Одоо сая хүнтэй том хотод бол сая хүн ажил хийж байгаа мичнийг ядаж 200 мянган ажлын байр байх байлгүй дээ тий. А гэтэл мана энэ хот чинь 100 мянган хүнтэй хотод одоо хідэн ажлын байр байхгүй тий. Гэхдээ ажил хийхийн хамгийн гол давуу тал бол одоо ажлын олдоц сайн гэд энэ ажилд орчоод 2 сар болоо гараал тагж нэг ажилд ороод 3 сар болоод гараал ингээд яваад байгаа хүнд бол одоо ингээд яваад байдаг хүнд бол ажлын олдоц гэдэг үг айгүй чухал байх гэж би бодож байна. А харин нэг ажлаа доктортой удаан хийх хүнд бол ажлын олдоц гэдэг үг нэх тийм хамааралтай үг биш байх гэж би бодож байна. Одоо өнөөдөр та энд ажиллаа хийгээд ингээд амьдралаа залгуулаад сайхан явж идэл тэнцэнэ компани эглэх юм бол гүйчжэл тийшээ ороод байхгүй шүү дээ тий. Тэгэхээр миний бодлоор бол хүн өөрөө их доктор суршилтай байх хэрэгтэй. Жишээ нь би Солонгос улсад ажил хийж исэн. Тэгээ энийг бас нэлээд хэдийн ярилцлагуудаар ч гэсэн ярьж исэн. Тэгээд тэрийг үзчихсэн хүмүүс бол баг мэдчихэж байгаа. Би Солонгос улсад 3 жил 8 сар ажил хийж исэн. Энд чинь баг 4 жил тий. Тэгэхэд би нэг ч ажил солихгүй нэг үлдвэртэй л ажиллаж исэн. А тэр үед бол надад одоо заавал сөүлд амьдраад байх жишээ шаардлага байгаагүй. Би сөүл рүү одоо тийм удаан амьдрахад би сөүл рүү ер нь нэг 10 удаа л орж утсан баг. Тэгэхээр хичнээн сөүл ажлаа олдоц ихтэй байлаа гэ надад бол хамаагүй бахан тий. Би тэр нэг жижигхан газраал 3 жил 8 сар ингэж ажлаа солихгүй ажиллаж исэн. Тэгэхээр хамгийн гол нь өөрөө их доктор сууршилтай хүн байж ийж тэр ажлын олдоц молдоцын талаар яриул их зүгээр бах. Аа тэгэхгүй ажил солиол байдаг нөхдүүдд бол одоо жижиг хот бол гологдох бахаа гэж би бодож байна. Ажлын олдоц бол би их гэж хэлнэ. Яагад гэхээр нөгөө сая хүнтэй хотын зарласан ажлын байрн дээр 100,000 хүн өрсөлдөх бол жижиг хүнтэй хотод жишээлбэл зарласан ажлын байрн дээр заримдаа чи ганцаар өрсөлддөг. Би яг тэгж ажилдаа орж исэн. Би яг ганцаараа өрсөлдөв л уянга гэдэг хүн ганцаараа ажил аплайдал. Тэгээд яг тэр хүмүүс намайг таньдаг, мэддэг. Угаасаа намайг ажилдаа авахыг сонирхолтой байсан нь бас нөлөөлсөн. Тэгээл би орж исэн. Тэгэхээр бүх юмыг их олон талаас нь бодоорой. Аа тэгхгүйгээр хүмүүс ингэж боддог. Монголчууд тэр хотод байна уу? Түгэл тишэл явъя. Монгол хүн л одоо сайхан амьдарч чадчихвэл би бас чадна гэд өөрөө өөрсөнтөө өрсөлдөд байдаг байхгүй юу? Тэгэхээр тэр монгол хүмүүс чинь төрүүлж ирээд мэдээж ирэх одоо байр сууриа олцсон байгаа. Яг тэр цаг үе чинь тэгээ өнгөрцөн шүү дээ. Тэр хүмүүсийн байр сууриа 10 жилийн өмнө олж исэн тэр цаг чи одоо өнгөрөөд дахиад шин цаг үүсэж байгаа болохоор та хүний амьдралд одоо хүний туулсан амьдралыг судалж байхаар яг өөр дээр анхаарлаа тавиад би юу чадах вэ? Би юу хийх вэ гэдэг дээр анхаарал тавиад ингээ явах юм бол гадаадд бол маш сайхан амжилттай. Тэр тусмаа Канадад их амжилттай хайтаахан амьдрах боломжууд бол байдаг. А яа тэгэхээр оюутнууд маш их ачаалльтай байдаг болохоор тэр болгоо ингээл Канад хүмүүстэй уулзаал, соёлын талаар, одоо янз бүрийн нийгмийн талаар юмнууд ярилцах мэдээж боломжгүй байгаа. Тэгэхээр миний энэ яриаг бас те манай залуу үеийн Канадад шинээр ирж байгаа хүмүүс сонсвол илүү зүгээр ах гэж бодож байна. За надаас төрүүлээд ирсэн архаггууд да олон хэлхүүдтэй тий. Ализэн нэгээр байр сууриа олсон энэ сайхан амьдарч байгаа маш олон монгол хүмүүс байдаг. Аан тэр хүмүүстэй бас дараагийн подкастаараа би уулзуулж байх болно. За ингээд өнөөдрийн подкастаараа Канадын амьдралын өртөг, хаусны төрөл гэж эдгээр зүйлсийг ярих хичээлээ. Тэгээд дараагийн подкастаараа та
нар юу ярилмаар байна? Тэр талаараа коммент хийгээрэй. Тэгээ та нарын энэ коммент айгүй чухал юм билэ. Энэ подкастаа айгүй гоё амьд байлгаад те. Подкаст орвгүй юу л ингээд комментод ороод ирсэн. Тэгээд би айгүйх баярсан. Бүгдэнд нь хариулахыг хичээсэн. Тэгээ та нар минь бас коммент хийгээрэй. Подкаст таалагдчихаа гэдэгт итгэлтэй байна. Дараагийн дугаараараа өөр гоё Отовахтад амьдардаг бизнесмен Монгол залуутай та бүхнийг уулзуулах болно. Ингээд түр баяртай.